бол бүр өргөт гарах юм бол таншины нурууны салбар л болсон. Тэр уулын дээрлтийн 3500 гэр өгөөд аваад авдсан юм лээ. Тэгээ бид нэр тэр үед яасан өгөөд аваад тэг үйл явж байгаа бол халтгаатай. Тэгээд яг засуун засмал замтай тэг их ингэж хэрчиж өгсдөг зам байсалтай. Тэр мэдээж ингээд орон төтгийн чанартай ингээд бүр том ачааны дэрэг мэрэг яваад өдрөөд. Гэтэл ер нь л хэвгүй бид нар ч нэг тийм замаар явж сураагүй хүмүүс. Тэгээд яг энэ давчаа дараа нь ингээд сүулт нь мэдээ уншижсэн чинь дэлхийн хамгийн апаасны аюултай 20 давааны нэгт ордог. Тэгээд яг орооны даваан дээр энэ түнэл тавдаг нэг уулын шавхараа байдаг учраас түнэл 3 км орчим түнэл тавьсан нэг 2 жилийн өмнө тэр түнэлд аваар болж хоёр талаас машин орж ирээд бөглөрөө өсөө тэрнээсээ болоод нөгөө агааргүй жил агааргүй болоод нөгөө олон машины нармалд ч юм уу тосмаслын утааны өнөр угаас болж тэнд 10-аад хүн угаарч насурсан гэсэн тийм тааг мэдээстэй сонссон л тоо. Тэгээд бас нэг тийм бас нэг эрсдэлтэй ч гэдэм юм уу тийм газараар 3 км урт тийм цаоног түнэл яг давааны хараа дээр гарах. Бас л их уртлоо юм шиг. Тэгээд урт тэгээд тэний хамгийн юу нь юу гэхээр тэг их жижиг гин тавчуу. Нэг том ачааны хоёр тэрэг бол баг хооронд хоёр нарийн зүрхөөр. Бид нар л ингээл том ачаан тэрэгтэй дотор нь зүрхэд их эйгүү. Бараг цосчод нэг түн гаргаж маргаж явахгүй бол эйгүү. Тэгээд ямш гэрэлтүүлэг байхгүй. Тэгээд тэр түнэл нь яг тэгш юм шиг өгсүүр дотор. Тэгж нэг гарч ирсэн. Тэр нэг жоохон эйгүүл санагдчихсан. Тэгээд сүвэлт нь гарчаад юуны одоо Узбекистан улсад одоо эртний хоризм улсын одоо улс өөр тийм үү одоо тэр газар нутгад байгуулагдсан улс шүү дээ тийм ээ. Тэгэхээр Узбекистан улсын гарал үүсэл энэ узбекуудын одоо угсаатны зүүн талаас нь та сонирхож юм уу үзсэн баг тийм ээ. Тийм нарийн түүхч биш учраас бас нарийн юм ярих. Тэгэл аялах зураа амжаасан. Аялах зураа унссан юм байгаа л да одоо гайд бүкэн дээрээс уншсан нэтээр орж үзсэн тэнд уулзсан хүмүүстэйгээ асууж ярьж байгаа. Яг манай Монголын төвхөн амир гүнзгий холбогддог юм байлээ. Хоризм чи одоо нэг отраар гэдэг хотыг манай Монголын 408 худалдаачны устгаад тэгээд хоризм шахаруу дайрах шалтак болсон гэж ярьдаг шүү дээ чинь. А тэрнээс урагш байгаа нь бол бас тэр Узбекийн төвхөртэй холбогдсон өөр төр эртний төвхөд улсууд байна. Манай Монголтой холбогдсон характер хоризм ус эхлээл. Тэрнээс хойш одоо цагаан хаант улстай Монголын эртний төвний задрал үе цагаан хаант улсын харьяанд яваад угаасаа Озбек гэдэг нөгөө цагаан хугацааны хаатын Монгол ноён юм байна лээ. Түрэгцсэн Монгол овгийн л бас нэг тийм ноёны нэрээс улсын нэр үүсэлтэйгээд тэр бүр хожуу үеийн хожууч гэж дээ тэрнээс хойш ярихаар 16-7 дугаар зууны болоод ирэхээр манай нэг зүүн гарын хамт улсын баруун зүүр мүзүүр байсан. Тэгээд монгол угсааны төрөгсөн монголчуудын тийм барлас аргууд тэргээ тийм нэртэй 18-ийн тэргүүлөө тиймэрхүү нэртэй одоо 10-11 тийм нэртэй тэр монгол нэртэй суурин морин тийм одоо ч гэсэндээ бас барлас уугийн угсааны 200-аад гэлөө 600-аад тийм хүн нэг хэдэн гэрүүлүүд урд дур орон дор можууд нь амьдрдаг гэж би сонсч байлаа. Зүгээр зорж очиж бас үзүүл сонирн байх л гэж бодсон. Бид нэр энэ удаа нөгөө бизнесний асуудал хөндлөнгийн улс төрийн юм ч гэдэм үү асуудлаас болоод тийшээгээ зорж чатаагүй л тээ. Тэгээ ботсон. Дэлхий дээр одоо хааныхаа нэрээр нэрлэгдсэн тийм улс одоо нэлээд хэд байдаг шүү дээ. Тэрний нэг нь одоо жишээлбэл Филиппин улс байна тийм ээ. Испан, Португалийн хаан Филипп 2-ын нэрээр нэрлэгдсэн. Тэгэхээр Узбек бас адилхан. Монгол угсааны Узбек хааныхаа нэрийг зээлж аваад улсынхаа нэрийг болгочихсон юм орон байж байгаа тийм ээ. Тэгээд эртний одоо сайхан нийслүүдтэй Самарканд, Бухараа тэгээд Самаркандын Бухарын Полов гэж хоёр янз байдаг гэж бас өгд юм байна лээ. Тэгээд Ташкент хотод бол танд ямар сэтгэл төрүүлсэн бэ? Ань тэгээд харамсалтай нь нөгөө бид нар чинь цөөхөн хоногт цаашаагаа ороод тэгээд Туркмени визээ хөөцөлтөд цаг алдаад тэгээд Туркмени виз авах нь үгүй санаа дүрг болоод Иран бас хилээ хаачлаа бас Америктээ сүүл ойлголцол үүсчлээ та нарыг дамжин өргөд хэцүүдэй гэсэн утгатай ойлголт ус авсан байсан. Тэгээд яг хөөтэй тэгээд Ташкенттай байгаа тэр нь цавсраараа нэгэд ажиллаж хагаад тэр онцлог юм гэвэл яг хот байгуулт гэдэг нь социализм үед байгуулсан болоо ч юм уу ихгүй цэвэрхэн 3 сая орчим хүн амьдардаг гэдэг. Тэгээд зам харгуй сүлжээ их сайтай. Хот тэгээд машин унаа нэг сонь бас юу гэдэг нь зөвхөн Chevrolet маягийн Дэви маягийн машин тэр явдаг. Цэвэрхүү өөр юм хөдөлгөөнд орчих юм байхгүй хөдөлгөөний нэгтрэл гэсэн хэрэг шүү дээ. Тим алх газар санагдсан. Тэгээд хүн ам нь би одоо өөрөө очихдоо бол арай л дундаа зөв улс төрөө хамгийн соёлч уу сонирхолтой улс байх гэж бодсон чинь бас диктатураасаа ч болоод юм уу тэр хөндлөнгийн нөлөөсөө ч болоод юм уу юм нэг нөхөрсөг бас хүмүүсийн хандлага мандлагаас нэг тийм нэг жоохон хаалттай дүмэйгт байдаг юм шиг тийм
тэр ажиглагдсан л да. Яг уу соёлын талаас нь үлүүц харах юм хэрэгтэй. Тэгээ Половны талаар жишээ нь ягд би Ташкент Полов гэж үзэхэд л тэд нар узбекуд өөрснөө болохтой зэрэг л Полов хамгийн сайн Полов хаанах юм шиг Андижан гэдэг Полов гэх юм билээ. Андижан гэдэг нь одоо тэр Киргизстан ош Киргиз талдаа бол ош узбек талдаа бол Андижан гэдэг хоёр ойролцоо том хот байгаа байхгүй. Тэгэхээр тэрнийг Ферганагийн үндийг дагсан тэр Полов хамгийн гол Полов амттай л гэж яриад байна. Тэгээ таны хэлдгээр Самарканд, Бухар гэдэг нэг тус тусдаа өөрөөр жортой дөчм өнгө айс амттай. Тэгээд Половын жишээ нь бид нар болохоор Половыг нэг дан бодаатай урах шиг юм бодоод байдаг шүү дээ. Тэгсэн чинь бид нар чинь тийм дээр нутаг нугаас ашиглалт ийм жимс мэмсэр ингэж бас чимгэлж дотор нь орц оруулд юм байлээ. Тэрийг нэг хамт итгэхэр бас өөр юм байлээ. Маш өөр үз. Тэргээрэл би Половын ноён багчлацсан шүү дээ. Тэрнээс бид нар бодохтой зүгээр нэг бодаатай урах гэж бодсон чинь дээр нь тийм нэг тийм хамт жимс мэмс ингэж тавьж идэт юм байлээ. Тий. Тэгээд тэр өнгө нь өөр болоод тийм ээ улаан шаар. Тэгээд сортносоо болоод нэг бүдүүн урт нарийнхан тэр улав төрөнгөтэй цагаан будаа дэргээ тэр өөр өөрөнд орсон гэдээ янз бүрийн плав байдаг. Таны авсан дүрсэн дээр одоо жишээлбэл Ташкент хот хотын хэсгүүд гарч байгаа юм байна. Тэгээд энэ амралтын өдөр байсан уу эсвэл ер нь юм хүм багтаа хөдөлгөөн машин унаа манаах шиг одоо энэ Улаанбаатар хотын өвлөр шиг юм ямар сайжиж байна. Тийм байхгүй одоо тийм тэгээд дүрсэн дээрээс харахад чинь энэ амралтын өдөр таарсан юм чинь хаг сайдэр байсан болоо бид нар нэг 4-5 дахьт нь юм хөцөлдөг. Хүн хөдөлгөөн багтаа Ууса хот нь харьцангуй их цэвэрхэн зохион байгуулалт цайтай боловч нөгөө машины хөдөлгөөн нэгтрэл багтай хүмүүс нь тийм их олон хүн бужигсэн цугласан газар байхгүй тэр базар уу нэг зах махаргүй хотынхон захын дүүргүүд юм уу эсвэл худалдааны аймагны том захууд дээрлэх тийм хүн төвлөрлөхтэй тэрнээс ерөнхийдөө хотын төвийн гудамж удамчаар бол тийм бужигсэн хөдөлгөөн байхгүй манайхын жил хажууд нь ер нь хаас аягуул хөдөлгөөн цайтай Узбекуд одоо доглон төмөр хаана бид нар Чингис хаана шүтэн тагч үтдэх шиг их хүндэлдэг юм даа тийм ээ. Узбекуд өөрснөө болохтой зэрэг сонин юм л Узбекуд хүмүүстэй суугаад ингээд яриад асууж яхаар өөрснөөгөө Монгол ухсаатай Монголын төвтэй холбоотой гэж үздэггүй юм байлээ. Би ямар ярьж байгаа дунд нь очиод та нар Монголын төвтэй холбоотой гэдэг яриад альтав шүү дээ. Бас нэг тийм сонин ажилдаа сонсоод байж байгаа чинь яг Монголчууд манай төвхөнд оролцож ирсэн тийм нэг юм байгаа. Барлал сомоос гаралтай манай доголдон төмөр хаан Ягтай долон төмөр хааныг бол манай Узбекийг байгуулсан хаан гэж хэлгээд бас хайшаа ин гэсэн маяг та энэ хүмүүсэн зарим нь яах вэ? Яг үндсэндээ бол тэр долон төмөр хааны гүшээ одоо энэ төрсөн дээр түрүү харагдаад үндсэндээ доор нь Ислам Карим үг гэж ерөнхийдөө чинь бичсэн үг нэг юм даа. Тэрэн дээрээс нь болохоор манай түүхийн бичилдсэн ч гэдэм үү Узбекийн түүхийн их болсон хаа маань зориулж басглаа гэтэр гэсэн утгатай юм. Амир Тэмүр гэж хэлдэг юм байлээ тэ. Тэр нь одоо агуу төмөр гэдэг юм тийм утгатай. Тэгээ шашны талаас нь л тиймэр төмөр юм. Тиймэр хөө нартай явдаг. Тэгээ нэгтэй бол угаасаа мэдээж Флюкстан улсын одоо манайхан Чингис ханаар бахархдаг гэдэг шиг төмөр болон түүний ухааны хаад Флюкстан улсын өмнөдрийн дүр төрхийг олж өгсөн гэсэн бодлого байт юм лээ. Тэгээд барлас овгоос гаралтай төрөгдсөн Монгол ухааны хүн гэдэг нь бол харин мэддэг юм лээ. Тэгтээ энэ цэвэр Монгол зонгол биш одоо тэгэл угаасаа бид нар ч холилдсон байсан улсууд учраас гээд бас манай төмөр хааны бол эснэр чинь манай хаан гэхдээ нэг Монгол зонгол гэдэг утгаар нэг тайруулж ярихгүй л байх сонирхолтой юм шиг ажиглаж байна шүү дээ. Яг манай зарим төвөгчд ярьдаг л да нөгөө Монгол хэлэнд хазгар хөөхөн хадамсаг гэж тийм нэг зүрж цөгөөдөг шүү дээ. Энэ долон төмөр хаанаас гаралтай гэж энэ манай Алтан уургийн эмгтээтэй суулсан. Цагаатай ухсааны Алтан уургийн эмгт Шибаныгийн тийм охинтой суулсан гэж байна. Тэгээд Алтан уургийнханд их одоо дэлгэндэг гэдэг юм яг тал засдаг. Тэдний эзэлжсэн эзэлж байлдан дагуулжсэн газар нутгийг буцаан авч өгөх тийм бодлого барьдаг байсан гэж ярьдаг байлаа тоглон төгөл. Тоглон төгөр хаан ч өөрөө юм бэлээ. Тэр ойлгосноор нь би музейг нь үзчихсэн. Тэгэхэд тоглон төгөр хааны музейн дээр бас түүхийн талаар нь үзэж яхад ингэж яриад байна л. Өөрийгөө Монгол ухсааны хаан байсан гэдгээ юм бол зөвшөөрдөг. Би түрүү ухсаатай Монгол ухсаан нөгөө түрүүчсэн Монгол гэдэг барлас гэдэг овгоос гаралтай гэдэг үздэг. Тэгээ нөгөө Монголын их хаадын байлан дагууллаа бахархдаг. Тэгээ тэрний удам ухсаа учраас би тэр Чингис хаан